За өнөөдөр би дахиад нөгөө Авраамийн үр өдмийн талаар ярихаар болсон. За тэгээ энэ удаад түүний хүү Исаак болон түүний хүүхдүүдийн талаар дахин нэг ярихгүй болохгүй болсон байна. За бид нар өнгөрсөн өдрүүдэд яг одоо бараг 2 сар гарангийн хугацаанд Эхлэл номын урдаас авахулаад явсаар байгаа бид нар одоо Эхлэл номын 25 дугаар бүлэг дээр ирсэн байна. За 25 дугаар бүлэг дээр Авраам нас орсон тухай бид нар яриад байсан. Авраам гэж хүн, уг нь Авраам гэдэг нэртэй Бурхан түүнийг дуудаж Канаан нутагт очиж амьдраа гэсэн. Яг гэвэл түүний өр удамд тэр газар нутгийг өгнө гэсэн тэр амлалтыг нь аваад бас энэ нь Бурхан түүнийг дуудсан дуудлага байсан ба. Тэгээ Авраам бол Бурханд итгэсэн учраас яг цаашид юу болох ирж байгаа он жилүүдэд нь жоохон юу тохиолдохыг тэр ерөөсөө мэдэхгүй байсан ба. Өнгөрсөн хичээлдэр бид нар өнгөрсөн эзний өдөр бид нар хамтдаа яалаа. Авраам бол 175 та нас урсан харин тэр 75 настай байхад нь Бурхан түүнийг Канаан нутаг руу яв гэж дуудсан ба. Тэгээ бүхэл бүтэн 100 жилийг тэр харь нутагт нүүдлэн амьдрахад зарцуулсан байна. Энэ бол Бурханыг даган Бурханы өөрийг нь дуудсан дуудлагыг даган амьдрсан 100 жил гэж бид нар хэлж болно гэсэн. Тэгээд бүх амьдралынхаа туршид Авраам өөрийн эхнэр Сара тэр хоёрын дундаас төрөх хүүхдийн төлөө үнэхээр яг хараа тайван сэтгэл тайван хүлээж исэн боловч тэд аль хэдийн 75 нассан түүнийг эхнэр Сара 65 та байх үед Бурхан тэднийг дуудсан байгаа. Өөр өдмө чинь өнөр өтгөн болгож өгнө гэж хэлсэн байгаа. Гэтэл бүхэл бүтэн 25 жилийн дараа Бурхан дахиад жилийн дараа Сара хүүхдээ тэрвэрж явах болно гэж хэлэх үед Авраам аль хэдийн 99 настай болчихсон байсан. Түүний эхнэр Сара 89 настай болсон байсан. Харин Бурхан үнэхээр амласнараа тэдэнд үрийг заяасан. Түүний нэрийг Исаак гэж нэрлсэн ба. Исаак гэдэг нэр нь бол нөгөө инээмхийлэл гэх юм уу да тийм ээ. Одоо тэсгэл алдан инээсэн, өөрөө ирэхгүй инээсэн гэсэн тийм утга байдаг. Laugh гэж одоо англиар хэлж байна. Тэгээд яагад гэвэл тэд нар айл хэдийн хөгшин болчихсон. Тэгээд бид нар бол хүүхэд төрүүлэх ямар ч боломжгүй. Бурхан нэрээ бас заримдаа инээдтэй юм ярих юмаа гэсэн байртаа тэд нар инээсэн баг. Тэгээд бид нар үнэхээр өөрсдийн амьдрал дээр бас заримдаа ийм хандлага их гаргачих гээд байдаг. Гэтэл бид нар Авраамийн амьдралыг Библиэс уншиж байхад Бурхан түүний амьдралд юу хийснийг харахтаа үнэхээр түүнд итгэх гэдэг бол их чухал юм байна. Тийм ээ, төрүүлээд ямар нэгэн тайлбар, шалтгаан, нөхцөл байдал дээр бид нар хараагаа тавихаас илүү Бурхан үнэхээр яг үнийг хүссэн бол тэр үнэхээр энэ бүгдийг хийх чадaltaй юм байна гэдгийг олж харах тэр ганц нөхцөл бол бид нар түүнд итгэх явдлага. Итгэлээр л бид нар хүлээж авдаг. За ингээд одоо Авраам маш их амьдралын дээр маш олон янзын нөхцөл байдлуудыг тэр туулсан. Тэр үргэлж дардан замаар яваагүй. Гэхдээ Бурхан түүний ялалт байсан. Бурхан түүний бамбаа байсан. Тийм ээ? Би чиний үр удмыг үнэхээр өрөөнө гэсэн. Тэгээд түүнийг шүн тийм ээ гадаа гараад тэнгэрийг харт. Чи тэнгэрийн одыг тоолж чадвал би чиний үр удмыг энэ шиг болгоно. Тэгээ бүр дараа нь юу гэж хэлсэхээр 70 эргийн элсийг чи тоолж чадвал чиний үр удм тийм болно гэсэн баг. Нэг ч хүүхэд байхгүй боловч Авраам үүнд нь итгэсэн учраас Бурхан түүнийг зөвхт гэж тооцсон юм а гэсэн байдаг аахгүй. Тэгэхээр итгэлээр Авраам Бурханд зөвхт хүн гэж тооцогдсон юм а гэж Еврей номон дээр бичигдсэн байна. Тэгэхээр Еврей 11-р бүлгийн эхний тэр 6 ишлэгийг бид нар унших юм бол итгэлтэй холбоотойгоор бичсэн. Бүхэл бүтэн 11-р бүлэг тэр чигээрээ итгэлээр амьдрсан хүмүүсийн тухай бичсэн. Тэр бүлэг эхлэхдээ юу гэж хэлж байгааг бол итгэл гэдэг бол юу лээ? Харагдахгүй байгаа зүйлсийн бодит байдал юм аа. Тэ? Мөн үү? Тэгэж хэлсэн байгаа шүү дээ. Энэ нүдэнд харагддаг зүйлийг бол бид нар итгэх шаардлага байхгүй. Харин харагдахгүй байгаа зүйлийг байгаа гэдэгт найдаж байгааг итгэх гэж ярьж байгаа. Тэгвэл тэр итгэл гэдэг бол Бурхан бидэнд өгсөн тэр амлалт тэр дуудлагын дагуу бид нар сахин амьдарч байхдаа бид нар үнэхээр яг Бурхан үүнийг хийн гэдэгт итгэж байгаа. Бурхан үнэхээр байдаг гэдэгт итгэж байгаа. Бурхан үнэхээр гүйцэлдүүлнэ гэдэгт итгэж байгаа. Энэ итгэлээр хүлээж авч бүр болоогүй байхад нь тусаж авсан тэр хүн бол Авраам байсан учраас Бурхан түүнийг зөвхт гэж тооцсон байт. За ингээд одоо тэдний ганц хүүг одоо Исаак 40 хүрдэг байгаа. 40 нас хүрж байгаа. Тэгээд Авраам болохоор зэрэг өөрийнхөө амьд ахуй цагт
өөрийн дагуур эхнэрүүдийн одоо тэ дагуур эхнэрүүдийн хүүхдүүдийг хоёр дахь эхнэрийнхээ хүүхдүүдийг ч гэсэн Исаакаас холдуулж тэд нарт эд хөрөнгө хувааж өгөө Исаакаас холдуулж амьдруулсан байт. Яагад гэвэл бурханы амлалтын дагуу байхгүй. Тэгэхээр тэр хүл энэ газрыг эзэмшин гэсэн учраас Исаакийг зориуд тэр ингэж ганцаарнгийн одоо хин нэгний саад байхгүйгээр ингэж амьдруулахар шийдсэн байна. Энэ бол Авраамийн хувьд маш чухал бас тийм үйлдэл байсан байна. Авраам нас урахаас өмнө тэр одоо нэлээд настай болсон хойно Исаак 40 нас хүрсэн үед тэр түүний одоо эхнэр Сара тэр үед нас урсан байгаа. Тэгээд түүнийг маш их гашуудалтайгаар ингэж оршуулсан. Тэгээд тэр айлын одоо ганц хүү Исаак одоо маш их гонигтай байсан. Тэгээд Авраам өөрийнхөө хүүд эхнэр олж өгөө гэж нэгэн зарцыг илгээсэн байдаг. Энэ бол бидний өнгөрсөн бүтээсэн өдөр ярьсан тийм ээ гол сэдэв байж. Тэгээд тэр хүүг олохоор явах үедээ тэр зарц ядгүй гэхээр бурханд залбирсан байдаг. Тэгээд би яг ийм байдалтай байж байгаа та ийм нэгэн ажилсаг цайлган хүнд тосрох сэтгэлтэй ийм охиныг та зөвшөөрж өгөөч гэж залбирсны дагуу үнэхээр Ребека гэдэг одоо Исаакийн аавын одоо удмын хүн баг. Одоо хамаатнуудын нэг охин бол Ребека байсан баг. За тэгээд Ребека үнэхээр тэр зарцад таалагдсан. Тэр зарцын нэр бол Элезер. Тэгээ харин тэр зарц үнэхээр бүгдийг нь баталгаатай болгохын тулд маш нэгт тэгээд хянамга байсан гэж Библиэлд ирсэн байгаа. Үнэхээр бурхан өөрийнх нь аян замыг нь ивэж үгүй юу гэдгийг тэр үнэхээр мэдхийн тулд тэр охиныг ажигласаар байсан гэж. Ажигласаар байгаа сүулдэ яг үнэхээр яг бурхан эзэн өөрийнх нь эзэн тэр Авраамийн тэр одоо гэрийнхэнд авчирсан гэдгийг мэдээ тэр маш их баярлсан байдаг. Тэгээд юу гэж хэлсэн байдаг гэхээр за одоо миний эзэн бол Авраам гэдэг та нарын одоо хамаатай хүн байгаамаа. Тэгээ ганцгүй Исаактай хүү өөрийнхөө удмынхнаас одоо эхнэр одоо олж ирээ гэж намайг явуулсан юм аа. Тэгээд хэрвээ та хүн зөвшөөрвөл тийм ээ энэ охиныг аваад явъя. Үгүй бол надад хааш явахыг минь зааж өгөөч гэж хэлсэн байдаг. Тэгээд Ребекач явахаар шийдсэн, ах дүү нар нь ч гэсэн нөгөө түүний аав ээж ч гэсэн зөвшөөрөө тэгээд Ребекаг өгж явуулсан байдаг. За ингээд 25 дахь бүлэг эхлэхийн өмнөхөн одоо Исаак Ребекад хайрлан дурлаж тэгээд тэр хоёр гэр бүл болон ингээд амар сайхандаа жаргажээ гэсэн тийм одоо байдалтай төгсдөг. Харин тэнд нэг үг хэлэгдсэн мөн. Исаак Ребекатай одоо гэрэлсний дараа тэнхүү тэр ээжийнхээ араас гашуудж байсан тэр уу гашуун тайлагдлаа гэж ütсэн баг. Тэгэд бид хүний амьдралд янз бүрийн асуудлууд ингэж тохиолддог. Бидний хүсээгүй цагт бидний бодоогүй цагт хүсээгүй тийм хагцлууд бидэнд тохиож болно. Гэхдээ бурхан бидэнд хайртай учраас тэр дараагийн тэр зүйлүүдийг бидний амьдралд аль хэдийн тэр төлөвлөсөн, бэлдсэн, хүлээж өгдөг. Тийм учраас өнөөдөр тохиолдож байгаа асуудлаасаа болж сөхрөн унаж ирээдүйхээ төлөө ямар ч тийм итгэл найдваргүй болж болохгүй гэдгийг Библи бидэнд сануулж байна гэсэн. Үргэлжлүүлэн бурхандаа найдаараа гэсэн үг юм аа. Тэгээд бид нар 25 дугаар бүлэг дээр харах юм бол одоо Авраам өөд болсон 175 настай да. Тэгээд Авраам тэр хамгийн анхны одоо хүүхэд гэхдээ нөгөө нэг татвар одоо зарц эмэгтэйгээс нь төрсөн хүү болох Ишмаэл тэгээ өөрийнх нь нөгөө яг жинхэнэ эхнэр тэгээ Сара Авраам хоёрын дундаас төрсөн бурхны амлсан Исаак хоёр өөрийнхөө аавыг оршуулсан байдаг байгаа. За тэгээд энэ тэр үед нөгөө нэг өөр хоёр дахь эхнэрийн хүүхдүүд эдгээр энд дурддагдаагүй шалтгаан нэг би зүгээр би тааж байгаа шүү заа. Түүнээс яг бас Библиэлд бичигдээгүй. Тэд нар энд байсан гэж лав бичээг байна. Тэгэхээр миний бодлоор тэд нар бүр хол нүгөө явцсан тэгээ ингээ харилцаа холбооч тасарсан байсан юм болоо гэж би бодож байгаа. Тэгээ бурхан амлсныхаа дагуу нөгөө одоо Авраамийн тэмээ зарц эмэгтэй одоо Хагаард амлсныхаа дагуу тэгээд Авраамд хэлэхдээ Авраам болохоор ч тэр Ишмаэлийг тэр ээжтэй хамт явуулах үедээ сэтгэлэн зовж исэн баг л та. Тэгээд бурхан юу гэж хэлсэн гэхээр Ишмаэлийн талаар залбирлыг чинь би сонслоо гэж хэлсэн. Би түүнийг өрөөж нэгэн их үндэстэн болгоно гэсэн баг. Тэгээ өнөөдөр энэ ойролт орнотын одоо
хотод амьдарч байгаа тэр хүмүүс бол Ишмаилийн удам гэж өөрсдөө тэгж хэлж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл Бурхан тэднийг юм том үндэстэн болгосон байна. За тэгээд Исаак одоо ааваасаа хоош нэгсэндээ 20 жилийн дараа тэр яг 60 хүрсэн тэр үедээ юм түүний эхнэр Ребека жирэмсэн болсон мэт. Тэгээд энэ тэгээд нөгөө хүүхэд нь гэдэг хэвлий дотор ингэж нэг хоёр хүүхэд байх шиг байгаа байхгүй. Тэгээд нэг Ребека ихэндээ мэдээгүй. Тэг хэвлий дотор нь ингээд бүр тэмцэлдээ болохоо ойлгосон юм шиг байгаа байхгүй. Тэгээд энэ юу болоод байна гэдэг Ребека бурхнаас асуухаар тэр ингэж залбирахаар явсан тухай Библиэлд гардаг. Тэгээд тэр үед юу гэж хэлсэн бэ гэхээр бурхны юг хэлсэн үг. Чиний дотор хоёр үндэстэн байгаа юм а гэж. Тэгээд том нь багада захирагдана одоо зарагдана гэдэг тийм утгатай үгийг хэлсэн байдаг. Тэгээд энд ихэр хүүхэд байсан гэсэн. Исаак хоёр ихэр хүүхэдтэй болсон. Түүний эхэлж гарсны Исав гэдэг нь бол одоо улаан гэсэн утгатай үг байхгүй юу? Улаан тийм үсрэг бүр юм нэг юм улаан арьстай хүн шиг тийм тэгж төрсөн учраас түүнийг одоо Исав гэж нэрлсэн. Харин тэр Исавыг ингэж нөгөө ихийн хөвлөгөөс гарч явах тэр үед түүний хөлнөөс нь нөгөө дүүн зуурцаг гарч ирсэн байгаа байхгүй. Тэгээ бүр ингээд гидсэн тогтой тэмцэлтэд бүр барьцалтаа төрүүлжил төрөнд нь гарах гал зурлаад байсан хөлтэй байгаа байхгүй. Тэгээ ингээд нөгөө ахыхаа хөлнөөс зуурч гарч ирсэн учраас түүнийг Яаков гэж нэрлсэн. Яаков бол яг нөгөө жинхэнэ утга нь одоо залтай юм уу сүхвэтэй ч юм уу тийм утгатай үг байгаа байхгүй. Тэгээ яг Яаков бол ерөөсөө ингээд маш их тийм тэмцэлдэгч тийм бүр хийн хөвлөнөөс авахулаад тийм тэмцэгч хүн байсан гэдэг бид нар мэдэж болно гэсэн үг. За тэгээд Исаакийг за Авраамыг нас барсны дараа тэг бурхан Исаакт хандаж одоо түүнд амлалтыг өгсөн байдаг. За энэ амлалт юу вэ гэхээр энэ би бол чиний эцэг Авраамын бурхан байна. Бүү бай. Нөгөө 365 удаа хэлсэн бүү бас энд нэг нь хэлэгдсэн байна. Учир нь би чамтай хамт байна. Миний зарц Авраамын төлөө би чамааг өрөө чиний үр удмыг өнөр өтгөн болгоно гэсэн. Бурханы өгсөн амлалт түүний Авраамд өгсөн амлалт үр удам дээр нь одоо үргэлжилж байгааг бид нар өөрсөө мартаж болохгүй. Бурхан амласан бол тэрнийг үргэлжлүүлдэг, тэр заавал дуусгадаг гэдгийг бид нар санах ёстой шүү. Амен. Тийм учраас илчлэл номон дээр тэр бол альфа ба омега гэж хэлсэн баг. Амен. Тийм ээ. Тэгэхээр альфа ба омега гэхдээ бид нар заримдаа нэг төгсгөлд нь гинт гарч ирэх бурхан шиг бодчих гээд байдаг. Гэтэл эхлүүлсэн бол тэр үргэлж тэр хамт байсараа өнгөрсөн хугацаанд бид нар Авраамын тухай сурж байхдаа тэр Авраамд амлалт өгөө түүн дуудлагыг өгсөн, түүнтэй хамт нэг агуу зүйлийг эхлэхдээ тэр үргэлж хамт явсан байгаа байхгүй. Тэг би чамтай хамт яв. Тэг өнөөдөр бидний дуулсан дуун дотор тэр Имануэль гэсэн үг гарч байгаа те. Байж байгаа Имануэль. Тэр нь юу гэсэн үг гэхээр бурхан бидэнтэй хамт байгаа гэсэн утгатай. Тэгвэл тэр Имануэль тэр одоо бурхан Авраамтай хамт байсан ч одоо Исаактай ч гэсэн хамт байхаа амлаж байна гэсэн утгатай. Эхлэл номын 27 дугаар бүлэг дээр бид нар очих юм бол одоо энэ аль хэдийн нэлээд жил өнгөрсөн байгаа. За тэгээд Исаакийн хоёр хөвгүүд одоо нас биеинд хүрцгээсэн. Тэгээ магадгүй одоо аль хэдийн 30 ч хүрсэн ч байсан юм уу тийм юм шиг байгаа байхгүй. Тэгээд тэр үед Исаак өндөр настай болсон учраас одоо эдгээр 30-40 хүрсэн гэж мод. Тэгээд Исаак өндөр настай болсон учраас түүний нүд юм харахаа болсон баг. Тэгээд тэр ер нь бол би ч ер нь нэлээд одоо явах төгчлөө шүү. Тийм учраас одоо өөрийнхөө ууган хүү бол Исавыг өрөөё гэж тийм бодол түүний дотор төрж гисэн байгаа. Тэгээ энэний өмнөхөн юу болсон бэ гэхээр бид нэр бүр оны ихэнд бас сар гарангийн өмнө бид нар бас дахиад нэг ярьсан байгаа. Тэгээ Исав бол тэр айл хэдийгээр ихрийн нэг боловч тэр төрүүлж гарсан учраас тэр одоо ууган хүү баг. Тэгвэл тэр айл гэрд ялангуяа бурхны өрөөлийг авсан эдгээр хүмүүсийн хувьд ууган хүү дээр тэр одоо бурхан тэр эцгийг нь өрөөсөн тэр өрөөл бурхнаас ирсэн тэр өрөөл ууган хүү рүү ингэж өрөөл болон дамжуулах тийм юм ёстой байсан баг. Тийм одоо тийм сүсгтэй, тийм итгэлтэй байсан. Тэгээд уган дээр Исав бол яг тэр өрөөлийг авах ёстой гэж одоо зүү ёсоор, хууль ёсоор ч юм уу тийм байсан боловч яг энэ үйл явдал болохоос өмнөхөн
Яаков нэгэн улаан буурцгны шүл ингээд чанжаасан гэж. Тэгээд тэр их гоё үнэрцэл ах та. Тэгээ Исав болохоор анчин хүн учраас анд явж байгаа жоохон хоосон ирсэн үү яасан. Тэгээд нэлээд өвлсөд амар хядарсан ирсэн. Тэгээд тэр Яаков дүүгээс асуусан баг. Чи надад буурцгны шүлнөөс өгөөч. Би ч яг үлсэж өглөө гэсэн. Тэгсэн чинь нөгөө хоол гэжсэн Яаков юу гэж хэлсэн гэхээр тэгвэл чи надад ууган хүүгийнхаа эрхийг зарчих. Тэгвэл би чамд энэ шүлнөөс хичнээн ч өгсөн яах вэ гэсэн. Тэгээ Исав үнэхээр үлсэж өгчээсэн учраас тэгээ энэ ууган хүү байх хэсэг нэг тийм нэг чухал санагдааг баг. Тэгээ тэр өөрийнхөө ууган хүүгийн эрхийг энэ тавг шүлөөр Яаков дүүтэйгээ сольсон байдаг. Гэхдээ Исав бодохдоо энэ зүгээр аман яриа л гэж бодсон. Харин гэтэл итгэлийн гэр бүлийнхний хувьд амнаас гарч байгаа үг зүрх сэтгэлийн хандлага бурханд сонсогддог гэдгийг бид өөрсдөө мартачлаа. Исав ямар хандлагаар дүүдээ тэгж хэлсэн бэ? Тэр түүнд үнэхээр яг тэр хоол унд эд баялаг одоо юу ч юм те алдар нэрээр солих аргагүй тэр их ерөөлийн үн цэнийг Исав мэддэггүй. Тэгээ үнэлдэггүй. Тэгээ тэр зүгээр л хотоодонтой хэрэгтэй зүйлээр солихдоо тэр ямар ч юм бодохгүй байгаа тэр байдал нь тэр үнэхээр бас бурханд тийм итгэлтэй нэгэн биш байсан юм шиг байгаа байхгүй. Харин Исав болвол түүний дүү Яаков болвол яасан. Өөрт нь ингэж те олдохгүй тэр зүйл байгаа. Бурхан түүнийг ингэж хөрөөж байгаа. Надад боломж гарвал энийг би авчих юмсан. Боломж гарвал би ингэж өрөөгдөх юмсан гэдэг сэтгэл түнд байсан учраас тэр өөрийнхөө аргаар ямар нэг байдлаар ахыгаа хуурсан ба. Исавч харин бүр ингэж тоохгүй байснараа энэ нь Яаковд боломж ирсэн гэсэн утгатай. Энэ яг юуны Израилийн одоо хожим те бид нэр хуучин гэрээг ингэж унших юм бол Израилийн Израиль болон Бурханы хооронд харилцаатай их төстэй юм шиг санагддаг. Израиль бол Исав. Харин Яаков бол харь үндэснийг төлөөлж гин гэж та бод. Израиль биш хүмүүс. Бурхан Израиль гэж нэг үндэснийг сонгож аваад тэдэнтэй хамт нэг ямар нэгэн зүйл хийж байгаа. Израильчууд цаг хугацааныгаа туршид тэрнийг нэг сайн ойлгохгүй л амьдэрсэн. Тэгээ байж байгаа л бурхнаас эргээл тэд хиймэл шүтээл нөгөө бурхан байхгүй гэж яриад бурхан тэдэнд ингээд тэднийг тэр байдлаас нь гаргахын тулд юм зовлон өгдөг. Тэр зовлонгоос болоод тэд нар буцаад бурхан минь ээ бид нар буруу юм хийж Авраамын, Исаакийн, Яаковын бурхан биднийг сонсооч гэдэг. Бурхан тэднийг өршөөж уучлаад тэгээд тэд нар дахиад юм нөгөө амлалтыг сануулад би та нарыг өрөөх болно гэж хэлдэг. Хэдэн жилийн дараа тэд нар дахиад бурханаа мартаад эргээл ингээд явдаг. Нэгсэндээ тэд нар ерөөсө сүсэггүй амьдэрсэн баг. Ямар ч тийм итгэлийн амьдралаар амьдраагүй байгаад. Тэгээ эцэст нь Есүс Христийн дэлхийд ирээд тэр харь үндэснүүд буюу Израиль биш тэр хүмүүст тэгээ оногдох ёсгүй байсан тэр одоо ерөөлийг тэр бүр ингээд маш их нээлттэйгээр харь үндэснүүдэд түгээхээр болсон байна. Тэгээ дагалдагч нартай хэлсэн. Та нар энэ дэлхийн өнцөг болон бүр хүртэл явж тэгээ энэ авралын тухай яриараа гэсэн юм. За хэрэв бид нар Матай ном, Лук ном дээрээс бид нар харах юм бол Есүс загалмаа дээр нас барах үед одоо тэр загалмаа таадагдаа тэгээд маш их юм бас тамлуулсан байна. Тэгээд тэр загалмаа дээр тэр нас барах тэр үед тэнгэр харанхуулж тэгээд газар сайгүй хүмүүс бүр хажууд хүнээ танихгүй болтлоо тэгэж харанхуй болсон байна. Тэг хүн болгон шалуухан шиг нэг юм хорогдох газар олохын төлөө гүйж явах хооронд тэнд нөгөө Израильчуудын бахархал болсон тэр нөгөө алдарт тэр нэг сүм баг. Тэр сүм чинь дотроо бас нэг юм тасалгаатай. Тэгээд онцгой ариун газар гэж зөвхөн бурхан болон тэргүүн тахилж хоёр л нүр нүрэ харалцаж уулзах тийм боломжтой тийм ариунаас ариун газар гэж байсан ба. Тэгээд тэр газар болон тэр нөгөө тэр үүдний өрөө хоёрыг тусгаарласан маш зузаан хөшиг. Тэгээд өндрөөрөө баг ойролцоогоор өндрөөрөө баг 3-4 метрийн өндөртэй. Зузаан нь 8 см-ийн юм зузаантай ингээд нэгсэн тийм майланган маш их бүх чанарын тийм хөшиг байсан. Тэр хөшиг дээрээс доош урагдсан байдаг. Яг Есүс Христийн загалмаа дээр нас барах үед. Тэрийг Библиэлд яг дурдсан байна. Шалтгаан нь бурхан тэрийг урсан гэсэн утгатай. Дээрээс доош гэдэг нь энэ бурханаас
хийгсэн зүйл гэсэн үг байхгүй. Бурхан тэрийг урж штэ. Өөрийнхөө хүүгийн золиосыг тийм ээ хүмүүсийн төлөө өгсөн золиосыг урд нь хүмүүсээс нууцлагдаж, хязгаарлагдаж байсан тэр ерөөл, тэр аврал, мөнхийн ам одоо бүх хүнд хүртэх боломжтой боллоо гэдэг ингээд тэр хөшгийг нээс. Тэр онцгой ариун газар өнөөдөр бүх дэлхийн хүмүүс бүгдэнд нь нээлттэй болчихсон байна. Амен, тийм ээ. Тэгээд эндээс би буцаад одоо нэг ярьжсэн хэсэгтэр очие. Яаков бол тэр ерөөлөг хүртэх зохистой нэгэн байгааг баг. Тэр хоёр дахь хүү учраас, ууган хүү биш учраас. Гэсэн ч Исав үнэхээр ямар сүсэггүй, итгэлгүй байсан учраас тэр ерөөл түүнээс түүний дүүд шилжсэн гэдгийг санах хэрэгтэй. Итгэлтэй нь хүлээж авдаг. Итгэлтэй байгаа хүн хүлээж авдаг. Сүсэгтэй байгаа хүн тэр ерөөлийг авсдаг. Халелуя. Амен. Тэгээд энэ үүнээс хойш нэг хэсэг хугацааны дараа Исав бодоод яваад исэн юм шиг байгаа байхгүй. Тэр одоо би сая жоохон дэм юм хийчихв. За тэгээд би ууган хүү хിവэрэл юм чинь гэж бодоод явсан баг. Харин Исаак өөрийн том хүү болохтой Исавыгаа дуудаад аав нь удахгүй өвөг дээдс рүүгээ одох цаг болж байна. Миний хүү аавынхаа дуртай ангитай агнаж ирээд тэгээд түүнийхээ махаар сайхан шүл хийгээд ирээч. Аав нь тэр хоолыг идээ тэгээд дараа нь чамайг би ингээд сэтгэлээс өрөөмөр байна гэсэн баг. Энэ өрөөл бол айгүй чухал, маш чухал. Энэ өрөөл бол одоо тэр бурхан Авраамийн хүү Исаактай хамт байж байгаа. Тэгээд бурхан тэр өрөөлтэй хамтаар бурханы хөөж, эрх мэдэл, одоо тэр эд баялаг, алдар нэр, мэрэгэн ухаан, бурханы хамгаалалт, тэр үнээр хангалт бүх юм явж байгаа байхгүй. Одоо тэр өрөөл нэг ингээл өрөөхөл юм бол олон удаа давтах шав. Нэг л одоо тэр зоригтойгоор бурхны нэрээр өрөөхөд тэр хүүхдэд нь дамждаг яг ийм одоо системийг бид нар Библиэс харж байна. За Исав за одоо цаг нь ирж байгаа. Тэгээ анд явсан баг. Эхнэр Ребека нь ойрхон байж байгаа. Тэр өөрийнхөө баг хүүд ер нь жоохон ойрхон байсан. Исаак болохоор том хүүдээ бүр илүү юм хайртай байсан. Яг гэвэл нөгөөх нь гал яад юм болчих шүрмөстэй тий. Тийм нөхөр байсан байгаа. За Исаакийг болохоор бид нэг жоохон нэг юм чаби тий. Нэг гэртээ гэрийн хөхөд, гэр амтаа хөхөд. Яг Яаков. Тэгээд нөгөөх чинь нэг хоол унд хийсэн шиг ээжийнхаа ойрхон ингээл тий. Аяг тав хуцсан руу гарсан шиг л явж идэг нөхөр. Тэгээд гэрийн хамаг юм мэдчихдэг тий. Нөгөө болохоор чи нэг баатар ир нэг номсон мөрсөн гарал яваал гэдэг. Тэгэл яваал том анги авчраал зү хүмүүс паста яа Исава гэл ингээд бөөл юм болно штэ тийм ээ одоо. Яа тэгээд гэрт айл гэртүр нэг юм байдаг штэ зарим хүүхдүүд. Би бол жоох Исав байсан. Нэг гэртээ би чинь ерөнхийдөө бол хөвгүүдийн манай хоёр хүүтэй айл. Том нь би дээрээ нэг ихчтэй ч гэсэн би айлын одоо том хүү байхгүй. За тэгэнгүүт одоо хүнд хүчээр юм өргөх болох төр намайг явуулдаг. За тэгэл яг дотроо бол тийм ээ би ингээл яг юу вэ те. Би яахаараа энэ айлын төлөө ингээл те хүнд юм өргөөл явж байгаа ингээл боддог. Тэгэл зовн нөгөөтгийг авчирна. Тэгэл тэрний дараа бол 1-2 өдөр гоё болно шүү дээ. Хоол ун зөөгөөстэй гэрийнхэнтэй өстэй. Тэгэл нэг гурлаа яасан бас гэл тэгээ сууж шүү дээ би чинь тэгэл. Хараа манай дүү болох төр зэрэг надаас яг нэг дүү за бараг л ихрэг гэсэн үг заяа. Нэг дүү гэрээ ажил мажид бол нэлээд гайгүй. Хоол унд ингээл айгуу сайн хийн. Тэгээд ерөнхийдөө ингэ жоохон барьцалтай байдаг байхгүй. Барьцалтай байдаг. Тэгээ нэг янз бүрийн юм болоо надад жоохон аав ээж хатуу хандж байгаа ч гэсэн ерөнхийдөө бол бусад хүүхдүүдээс илүү сайн ханддаг гэдэг би мэддэг. Гэр бүл дотор нэг иймэрхүү юм гарчих дээр болохоо хичээд байгаа байхгүй тий асуудал гараад хүүхдүүдийн хооронд. За одоо манай том баг хоёрын хооронд чинь бас юм байна шүү дээ тийм ээ. Манай уянга загнаад байдаг юм шиг мөртлөө томдоо айгуу сайн байхгүй юу нь маш сайн. Нөгөө жижиг болохоор миний хөвшөрсөн хойно гарсан учраас тий тэгээд би нөгөөтгийг гэсэн байртай тэгсэн мөртлөө тэргээ загнаас тий нэг юм болно тий. Гэхдээ яг эцэст ингээд насны эцэст өрөөх хэрэгтэй бол би эхлээд багыгаа дуудаж магадгүй шинж юм байгаа байхгүй. Гэхдээ тийм юм ерөөсөө байж болохгүй. Би бол одоо итгэж байна. Өнөөдөр бол тэдний эзэн бол би биш шүү дээ. Уянга бид хоёр биш аахгүй. Тэдний эзэн бол хэн билээ? Есүс шүү дээ.
Бурхан. Тэр бурхан л тэднийг өрөөг. Тийм ээ. Тийм учраас тэд нар итгэлтэй хүн байх хэрэгтэй. Тэд нар Исав шиг байж болохгүй. Тэд нар Яаков шиг бурханы өрөөлийг хүссэн тэмүүлсэн хүн байх хэрэгтэй. Яаков бол нэг тийм сайн хүн байсан гэж би ярихгүй. Гэхдээ Яаков бол үнэхээр бурханы өрөөлийг ирж хайдаг хүн байсан байгаа даахгүй. Тэг би Есүс Христ ирээд юу гэлээ? Гоо тэгвэл та нарт өгөгдөнө. Матай 6 дугаар бүлэг дээр байна шүү. Гоо тэгвэл та нарт өгөгдөнө. Юу лээ? Тэгээ хай тэгвэл та нарт олдно. Тогш тэгвэл та нарт нээгдэнэ гэсэн тэр үг гэж. Халелуя. Игээр одоо энэ Яаков Исав хоёрын ээж Ребека өөрийн одоо нэг ойр үздэг хүүгийнхаа төлөө нэг сайн юм хийчихэр шийдсэн байна. Тэгээд нэг аавынх нь хажуудлуугаасаа байжсэн. Тэгээд аав нь тэр хүү Исава хаашаа явуулж байгаа, яах гэж явуулж байгааг мэдсэн учраас шууд Яаков дээр гүйчрэнгүүтээ юу гэж хэлсэн гэхээр за чи энэ өрөөлийг авах хэрэгтэй. Чи миний хүү энэ өрөөлийг авах хэрэгтэй. Чи авах хэрэгтэй. Яаков миний ах чинь өсөрхөх хүн штэ. Би аав дээр ингээл очингууд тэмтэрч үзэл хаа чи яв гэл ингээ намайг хөөх бах. Би айж ин бүр өрөөгцөх гэсэн биш хараалгаж магадгүй штэ. Ингээ чи надаа найд. Би өстө бутаранд нь. Тэгээ би аав чинь дуртай хоолыг хийчих гэсэн байна. За тэгээ яг үнэндээ ангийн бах уу гэрт хийсэн хоолууд тэр Исаак нэг ялгахаа болж байсан цаг нь байгаа хгүй заа. Тэгээ амьдралын эцэстэр нь хүн нэг тийм тансаг хоолоо, муухай хоолоо хамаагүй хоолод бол хоолод болно шүү дээ. Эхнэрийн хийсэн хоолноос өөр сайхан хоол хаал байна тийм ээ уяга. Тэ за. За тэгээд Яаков эцэгтэр одоо ээжийнхэн хийж өгсөн хоолыг аваад тэгээ ингээд хүзүүндээ гаранда хурганы одоо ишигний арьс амарсаа хилцсэн арьс авч ингээд бооцсон байгаа байхгүй. Тэгээ ингээд нэг нэг ахынхаа нэг дийлийг өмссөн байна. Тэгээ одоо энэ аав дээр ороод ярьж байгаа хэсэг яг энэ хэсэг байж. Яаков эцэгтэрээ очиж аав минь ээ гэж дуудсанд аав нь би энд байна. Хүмүн хин гэсэн байна. Юу гэсэн бэ? Чи хэм бэ? За өнөөдрийн энэ ярианы хамгийн гол үг бол энэ байгаа шээ. Чи хэм бэ? Аав нь би энд байна. Хүмүн чи хэм бэ гэсэн байна. Яаков эцэгтэй хандаж би таны ууган хүү Исав байна. За авдлаа ярьж байгааг та нар мэдэж байна. Би таны надад хэлсэн ёсоор хийлээ. Та өндөж суугаад миний агнсан ангийн махнаас зооглоод зүрх сэтгэлээсээ намайг өрөөж өгнө үү гэж асуусан байна. Тэгээ энд одоо Яаков түүний хүзүүгэндээ гар марын ингээд тэмтэрч үтсэн байгаа. Би чамайг нэг үнсийгээд ингээд хувцсыг өнөртөж үтсэн байт. Тэгээ одоо чиний ингээд нөгөө би чинь хүзүү чинь ингээд үсэрхэг Исав шиг мөртлөө хоолой чинь Яаков шиг байна гэсэн баг. Тэгээ за валарлаа гэж бодж чинь хувцсаа ингээд өнөртөнгүүтээ миний хүүгийн үнэр байна. Тэгээ хээрийн салхи шиг гэсэн миний хүүгийн үнэр байна гэсэн. За ингээд аав таньсангүй хоол идлээ цадлаа тэгээ дараа нь одоо өрөөх гэж. Хүмүн наашаад өгч ирээд намайг үнс гэсэн баг. Библиэлд ингээд тийм ээ одоо тэр хүүг үнс гэсэн тэр үг бас нэлээд гардаг. Үнсэх тухай. Есүсийг тэр Гетсеман цэцэрлэгт байхад 30 мөнгөн зоосоор тэр хуулийн багш нар шашныганд худалдсан тэр Юдас хүртэл ирээд Есүсийг үнссэн байдаг. Шинэ гэрээнд та нар нэг ариун үнсэлтээр үнсээрэй гэсэн баг. Үнсэх гэсэн чинь юу гэсэн үг юм бэ? Үнсэх гэдэг чинь бүр ингээд ойрцоод яг нөгөө тий хамгийн ойрхон хэсэг л ахгүй. Би ихнэрдээ ойрцоороо түүний хацар дээр үнслээ гэдэг бол би хамгийн дээдээр ойртож чинь л гэсэн үг байхгүй. Тэгээ Библи хэлсэн байгаа Яаков номон дээр бурханд ойртогтун. Тэгээ диаволыг эсэргүүц бурханд ойртогтун. Тэгвэл тэр та нарт ойртох болно гэж хэлсэн байна. Тэгвэл бурханыг үнсээрэй. Тэгээ Есүсийг үнсээрэй. Үнсхийн тулд ч хүн чинь ингээл нэг зүгээр нэг тийм хөлдөө зэрэлж чичэл үнсэхгүй шүү дээ тий. Хүн чинь хайртай хүнээ үнсхийн тулд чинь байдгаараа тэмүүлэн байж чичрэн байж үсэн шүү дээ тий. Чичрэхэ болцсон ус байж лагалах л та тий. Гэтэ яг энэ ийм тэмүүллийн тухай ярьж байгаа. Тэгээ бид нар бурхныг үнэхээр ирж хайсан зүрх сэтгэл маань хайртайгаа үнсэж байгаатай адилхан юм аа. Соломоны дуун буюу тэр зарим юм дээр дууны дуун гэсэн тэр номон дээр
тэр хайртайгаа сансан тэр нэгэн харц эмэгтэйн тухай гарч байгаа шүү дээ. Тэгээд түүний хайрлан дурлсан хүн нь нөгөө хааны хүү Соломон байж байгаа. Тэгээд энэ бол Есүс Христ болон тийм ээ одоо газар дэлхий дээр амьдарч байгаа хүмүүс ялангуяа чуулганыхын тухай ийм бэлэгдэл байхгүй тэр. Тэгэхээр тэр харц эмэгтэй тэр хааны хүүтэй ингэж дураараа очиод уулзаж чадахгүй. Хэрвээ түүнтэй уулзах боломж гарах юм бол тэр яг тэрнийхээ тухайд ингээд шүлгэлээд байдаг байхгүй. Чамтайгаа уулзах боломж гарахад юм бол би чамаагаа тэрврээд нэг чорм өөрөөсөө би холдуулахгүй. Би үнсээд ханахгүй гэсэн тийм утгатай үгийг хэлсэн байдаг байхгүй. Тэгээ бурхныг үнсэх гэдэг нь бурхантай ойр байх тухай ярьж байгаа. Хэрвээ бурхан тантай ярьж эхэлж байгаа бол та тэрнээс холдож ерөөсөө болохгүй гэсэн байхгүй. Холдож ерөөсөө битгий явал. Бид нар өнөөдөр үзэж байгаа энэ хэсэгтэр гарах болно. Тэгээд нааш дөхөж ирээд намааг үнсэ гэсэн. Яаков ойртон ирж түүнийг үнссэнд эцэг нь хувцсыг нь үнэртээд түүнийг ерөөн ажиллаж миний хүүгийн үнэр нь эзний ерөөсөн хээрийн үнэр байна. За одоо сонсоор. Бурхан чамд тэнгэрийн шүүдэр, газрын баялаг, арвин их үр тариа дарс хайрлах болтугай гэсэн. Газар тариалан эрхэллүүл эсвэл одоо малдаа бэлчээр хуу хайх юм бол тэнд өвс байнга ногоонороо хүлээж яана гэж утгатай шүү дээ. Ягаад гэвэл тэнгэрийн шүүдэр байнга тэр газрыг нь явах газрыг нь өөрийнх нь бэлчээрийг ингээ услаж байх учраас хатахгүй гэж утгатай. Ард олон чамд зарагдаж үндэстнүүд чамд сүгдэн мөргөх болтугай. Чи ах дүүнрийнхаа эзэн болж эхийн чинь хөвгүүд чамд мөргөн сүгдэж чиний хараас нь хараалд идэгдэж чамааг өрөөсөн нь өрөөгдөх болтугай гэж хэлсэн ба. Амен. Яг Авраамд түүний өвөөтэй Авраамд бурхан хэлсэн шиг тийм ээ. Чамааг өрөөгчийг би өрөөнө. Чамааг хараагчийг харин би хараач шүү гэсэн ба. Одоо яг энэ утгаар Авраамын ачгүй болох Яаковдтэй бурхан одоо Исаакаар дамжуулан ярьж байна гэсэн утгатай байна. За ингээд цааш нь үргэлжлүүлэн харах юм бол Исаак Яаковыг ивэн ажиллаж дуусаад Яаков эцэг Исаакийнхаа өмнө босоод гарч явсны дараа түүний ах Исав ангаасаа буцаж ирээд амтд хоол хийж түүнийг эцэгтэй аваачаад эцэг минь өндийд суугаад хүүгийнхаа агнсан ангийн махнаас идэж зүрх сэтгэлээрээ намайг өрөөн ажиллана уу гэжээ. Эцэг Исаак нь юу гэж асуусан бэ? Чи хэм бэ? гэж түүнээс асуухад би таны хүү, таны ууган хүү Исав байна гэсэн. Исаак ихэд чочирдон. Тэгвэл надад ангийн мах авчирч өгсөн тэр хүн хэм бэ? Би чамааг ирэхээс өмнө бүгдийг нь идээд түүнийг өрөөсөн билээ. Тэр л гарцаагүй өрөөгдөх болно. Харамсалтай тийм ээ. Исав эцгийнхээ үгийг сонсоод бархиран уулж эцэгтэй. Эцэг минь намайг өрөөн ажиллаач, намаагч бас тэгээч гэсэнд Исаак чиний дүү заллин ирж чиний өрөөлийг авчихжээ гэж хэлсэнд Исав түүнийг Яаков гэж нэрлэдэг нь онсон босуу. Түүний намайг мэхэлсэн 2 дахь удаага боллоо. Тэрээр ууган хүү байх эрхийг авчхаад одоо бас надад оногдох өрөөлийг авчихлаа гэж хэлсэн баг. Энд өөрөө яг тайлбараа хэлчихэж байгаа байхгүй юу? Түүнд яагаад энэ өрөөл очих ёсгүй байсан бэ? Тэр өөрөө тэр ууган хүүгийнхаа эрхийг худалдсан байхгүй та. Худалдсан. Энэ дэлхийд өнөөдөр Бурхны ивэлийг аваад Есүс Христийн тэр бидний төлөө хийсэн зүйлийн тэр гавьяаг нь бид нарт энэ загламан гэрэл асааг байна. Есүс Христийн бидний төлөө загламаа дээр хийсэн зүйлийн үн цэний гавьяагаар бид нар аврагдаж бид нар түүний Бурхны хүүхдүүд болж бид нар Христүүд болсныхоо дараа итгэлээс буцах ямар ч боломж бидэнд байхгүй гэж бодох хэрэгтэй. Харин зарим хүмүүс энэ замыг орхидог. Баптизм хүртэл дараа нь ингээл уснаас гарч ирсэн залууг санд. Бурхан түүнийг эргэж авчрах болдог. Ингээл анх удаага тэгж их нөгөө баптизм хүртчээ дараа нь тэгж их нөгөө тэгээ нөгөө бариан төрүүлээд ороод ирчихсэн шиг тэгж байгаа нь бид нар анх харж. Тэгэл амар сэтгэлийн хөдөлгөөнтэй залуу. Хэдхэн жилийн дараа сүмдэр ирсэн хүн зодцсон явж байсан шүү дээ. Манай муу жагаа бастрыг тэрвэр нэг согтуу залуучууд ингээл боо юм болоод ингээл тэгээд юу болоод байгаа гарцгаа гал би хөөж гаргажсэн.
эхлэл нь тийм нэг чухал байх, нэг онцгой байх нэг тийм шаардлагатай биш. Библи бидэнд юу гэж хэлдэг лээ? Төгсгөл нь агуу байх гэдэг бол чухал байгаа байхгүй. Эхлэл чинь тийм шалахгүй байсан боловч төгсгөлөө агуу болго гэж хэлсэн байна. Тэгэхээр бид нар барайнд орох гэдэг нь маш чухал байгаа байхгүй. Барайнд хүрэхгүй наанан дутах гэдэг чинь бол энэ бол буруу амьдрал байна гэж Библи хэлж. Тэгэхээр гим нүглийн талаар тодорхойлон грекээр Библиэлд шинэ гэрээн дээр ингэж гим нүглийн талаар тодорхойлж грек үгийг сонгож бичгтээ тэнд нэг юм үг сонгосон гэдэг байгаа шүү дээ. Тэр нь ямар утгатай үг гэхээр дутлаа гэсэн утгатай. Уг нь нэг тэнд хан дээр бай байж байгаа байхгүй. Тэр номс харж байгаа тавьсан чинь нөгөө байнаас зөрөөчгүй, оноочгүй харин наан нь ингээд хүчин дутаад унж байгааг нэгсэндээ зорилгоо гүйцэхгүй унж байгааг илэрхийлдэг тэр үг байхгүй. Дутлаа гэдэг үг бол шинэ гэрээн дээр гим нүгэл гэдэг үгийг орлуулж бичсэн байдаг. Тэр гим нүгэл гэдэг бол Ром номон дээр хэлсэн байна. Бүх хүмүүс нүгэл үйлдэл Бурхны алдраас салсан. Тийм ээ? Бурхны алдраас салсан. Бурхны зорилгыг бид нар биелүүлж чадахгүй болсон гэж. Тэгвэл гим нүгэл үйлдснээр Бурханаас салснараа биднийг Бурхан энэ дэлхийд илгээсэн тэр зорилгыг бид нар амьдралдаа гүйцээж чадахгүй байгаа. Түүний хийж байгаа зүйлийн нэг үнэхээр яг нэг жижигхэн ч гэсэн хэсэг байх ёстой боловч бид нар энэ Бурхантай харилцаагаа тасалж түүнээс хол явснараа бид нар тэр зорилгыг гүйцээж чаддаггүй байгаа. Энийг л нүгэл гэж ярьж байна гэсэн үг таахгүй. Тэгэхээр бид нар болохоор нүгэл гэдэг ихтер зэрэг нөгөө дандаа муу зүйл дандаа бодож байгаа шүү дээ. Гэтэл чинь хамгийн бүр эхний ойлголт нь Бурхны бидний амьдралд тавьсан зорилгоос хазаас нэг л хэлээд байгаа байхгүй. Тэр зорилгыг биелүүлэх санаагүй явж байгааг л хэлж байгаа. Тэгэж явхтаа л бид нар нөгөө энэ муухай юмнуудаа хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энийг сайн бодох хэрэгтэй. Тэгэхээр Исавт боломж байсан. Харин одоо бол too late буюу тэр хитрхи оройтсон байна. Нэг өдөр бүх хүмүүс ийм өдөр ирнэ гэдэг бид нар санах хэрэгтэй. Бүх хүмүүс ч Христэд итгэгчнэр хүртэл Есүс Христийн тэр хаан суудлын шүүлтгээчээр бид нар шүүгдэх болно. Гэхдээ энэ бол биднийг тамд хаях уугүй юу гэдэг тийм шүүлт биш. Харин энэ бол биднийг хэрэг шагнал авах уугүй юу гэдгийг л шүүх тийм шүүлт гэж ярьж байгаа. Харин бүр Христэд итгэлээ оргисон хүний хувьд ямар вэ гэж Паул өөрийн сайн мэдээ тарааж ингэж халамжилж сүмүүд рүүгээ бичсэн загтал дээр тэдгээр хүмүүс Тэнгэрийн улсад орох тийм ямар дүүр байгаа юм бэ гэсэн утгатай үг хэлсэн баг. Тэг заримдаа яг ийм байгаа. Христиан улс гэж Америкийг бид нар ерөөд нэрлэж болох юм. Гэхдээ энэ Америкт яг үнэндээ өөрсдөө Христэд итгэгчийг зарлж байгаа хүн 50% ч хүрэхгүй шүү дээ. 50% хүрэхгүй байхгүй. Тэгээд тэр 50% хүрэхгүй тэр бүлэг дотор яг жинхэнэ өнөөдөр Христэд итгэж байгаа хүн хэдэн хүн байна? Энэ айгүй чухал шүү дээ. Тэгээд яг одоогоос ингээд 10 жилийн өмнө Монголд нэг юуны сонгуулийн өмнөх тийм судалгаа явсан чинь 100 мянган хүн өөрсдөө би ер нь Христ итгэлтэй гэдэг тэгж бичсэн тийм судалгаа гарсан байхгүй. 100 мянган хүн шүү дээ. Тэгээд түүний дараахан бид нар чинь энэ улс дотор чинь 100 мянгуулаа болцсон байна, 3% хүрсэн байна гэж бид нар жоохон бодоод айгүйх баяртай байсан. Тэгээд жинхэнэ судалгаа нэг сүмүүдээр яг өнөөдөр сүмд ингээд тогтмол хамрагдж байгаа хүмүүсийн тоо гаргасан чинь тэр нэг ойролцоогоор 30 хэдэн мянган байсан баг. 70 мянган хүн ерөөсөн сүмд явдаггүй байхгүй. Өөрсдөө би Христийн зүгээр шүү гэдэг бодож байгаагаа л бичсэн л байгаа байхгүй. Тэгэхээр жинхэнэ бодит амьдралаар амьдарч байгаа Яаковд өнөөдөр хаана вэ? Та яг хэн бэ? Та Исав уу, Яаков уу? Та яг хэн байна өнөөдөр? Та хэн байж амьдрах ёстой болж байна? Исав бол одоо оройтсон байна. Тэр миний намайг хоёр дахь мэхэлсэн байна. Уугүйхүүгийн эрхийг билээг гэдэг надаас худалдаж авчихсан. Худалдагдсан бол одоо юундаа араас нь хүлээд байгаа юм гэдэг асуудал гарч штэ. Өгцсөн бол тий. Тэгээд Исав аваасаа гуйж байгаа. Надад хүртээг ерөөл айдас танд үлдээгүй гэж юу? Исавд хариулж би түүнийг чиний эзэн болгож бүх ах トゥ нарыг чинь
түүнд зарцаар өгч бас үр тариа дарсаар түүнийг хангасан учраас хүмүн би чамдаа юу ч өгч чадах вүлээ гэж. Юу хийж өгч чадах вүлээд. Исав эцэгтэй хандаж эцэг минь ээ танд ганцхан л өрөөл ажил байдаг юм уу? Эцэг минь ээ намааг өрөө ажиллаж намааг ч бас тгийч гэд хэлээ чангаар уйллаа гэсэн. Маш их тийм гонигтай тийм мөч байна. Яг 39-р ишлэл дээрээс бид нар харах юм бол түүний эцэг Исаактэй түүнд хандаж одоо нэг үг хэлж хамт унших уу? Яг тодруулсан хэсгээ 1 2 3. Чиний суух газар бол газрын баялгаас хол, тэнгэрийн шүүдрээс хол юм. Чи сэлмээрээ амьдарч дүүдээ зарагдана. Хизээ чи уяанаасаа таалагдана. Тэр цагт чи түүний буулгыг хүзүүн дээрээсээ авч хайна гэсэн. За тэгээд энэ одоо энд нэг нэлээд ус утга учиртай үгнүүд хэлэгдсэн байна. Газрын баялгаас хол гэдэг нь ерөөдөө жоохон цөл газар амьдарч байгаа ч юм уу та тийм ээ, тэнгэрийн шүүдрээс хол. Тэгээд одоо сэлмээрээ буюу дэрэм тонуул тулаан дайн хийж одоо бууш үдэмний хүчээр амьдрна гэсэн. Дүүдээ зарагдана гэсэн. Тэгээд яг Исав Яаковд зарагдана гэсэн утгатай хэлээгүү. Түүний үр хүүхдүүд нь түүний зарцуулна гэсэн. Энэ ирээдүйн тухай ярьсан байна. Хэдийгээр энэ нь Исавд нөхөр гомдолтой сонсогдож байгаа боловч бид нар сайн ажиглах юм бол энд гарч байгааг бид нар харж байна. Сүүлийн 2 мөр дээр хизээ чи уяанаасаа таалагдана. Тэр цагт чи түүний буулгыг хүзүүн дээрээс авч хайна. Юу уяа яриа явчваа. Тэ? Юу ячваа. Бурхан түүнийг ингээд нэг газар гинжилчээд, хязгаарлалчаад тэгээ тэр нь нэг бурхан нэг цагт ингээд түүнийг ингээд чөлөөлөх тухай ярьж байгаа юм болов. Энд нэг хоёр нэг тийм таамаг яриа судалгаа байж байгаа. Тэ одоо тайлбар ажил. Нэгдүгээр Исав одоо дүүгээ үхтлээ үзэн ядаж байгаа. Үл уучлж байгаа. Бид нар дараагийн ишлэлийг харах юм бол эцэг нь Яаковыг ерөөсөн тэр өрөөлөөс болж Исав Яаковыг үзэн ядаж өөртөө эцгийнхээ төлөө эмгэнэх өдөр ойрхон ирж байгаа учраас би дүү Яакова ална гэж хэлж байгаа гэж. Тэгэхээр тэгтээ үзэн ядсан байгаа байхгүй. Тэгэхээр нэгсэнтэй үл уучлал биднийг хүлээтэй нохоо шиг болгочтой. Үл уучлал. Тэгээ уяатай нохоо бол яадаг лээ. Яг л тэр уяаныхаа хэмжээгээр л амьдрна. Бүр ингээд тэр хавь нь хонхооцсон байдаг шүү дээ. Ингээд тойрж ингээд явсаргаал тий. Бүр тэр хавь нь ингээд хонхоогоо юу гараа тэр хавь нь зүлэггүй болоод ингэсэн байт. Тэр үл уучлалаас болж ийм асуудал гарсан. Тэгвэл хизээ нэгэн цаг тэр өөрөө дүүгээ уучлах тэр үедээ энэ буулганаас тайлагдах тухай бурхан хэлсэн юм биш үү гэж би харж байна. Уучлаагүй нэгэн байл уучлая. Тийм ээ. Үл уучлалыг хадгалж явна гэдэг нь та өөрийгөө үнэхээр яг тэр уяатай нохоо шиг болгож байна гэж бодоорой гэж хүсэж байна. Харин та Есүсийн нэрээр бусдыг уучлаад зүрх сэтгэлийнхаа шоронгоос чөлөөлөгдөхөд та өөрөө ч гэсэн чөлөөлөгдөнө гэсэн. Есүс юу гэж хэлдэг вүлээ? Өөрийнхөө дагалдагч нар та нар газар дээр юуг холбоно? Тэр нь тэнгэрт холбогдож газар дээр юуг тайлна? Тэр нь тэнгэрт тайлагдах болно гэж. Энэ харах юм бол бурхан үнэхээр биднийг энэ газар дэлхий дээр итгэлээс сахин амьдарч байхдаа яг юу хийх ёстойг маань хэлж байгаа байхгүй. Бид эхлээд хийх ёстой. Энэ яг энэ алхмыг бол бид эхлээд хийж ажил тэр нь тэнгэр тайлагдаж юм уу холбогддог тухай ярьж байгаа гэсэн үг. Хэрвээ тэр одоо дүүгээ уучлахгүй амьдрал тэр хизээж холбогдож чадахгүй амьдрна гэсэн үг. За ингээд ууганхүү Исавынх нь энэ үг одоо ээж Ребекад нь хүрэхэд баг хүү Яаковтай хил явуулж дуудан ирүүлээд Исав ах чинь чамайг ална хэмээн ална гэж төлөвлөн өөрийгөө тайтруулж байна. Тийм учраас одоо хүүмэн чи миний үгийг даган босож хараанд байгаа миний ах Лабан руу зүхтэн очиод ахынхаа уурыг гартал хэдэн өдөр түүнтэй хамт бай. Ахын чинь уур гарч өөрт нь хийсэн зүйлийг чинь мартвал би чамд хил явуулж дуудан чамайг тэндээс авчирья. Яалаа гэж би та хоёрыг нэг өдөр алдах вүлээ гэв. Ребека Исаакт буюу нөхөртэй хандан би хитчүүдийн огтоос болж амьдрах дургүй боллоо. Хэрв Яаков түүн шиг энэ нутгийн огтоос хитчүүдийн огтоос ихнэр авбал
Миний амьдрал юу болгосон бэлээ гэсэн ба. Яг тэгвэл Исав одоо энэ үед гэрэлчихсэн байсан. Тэгээд тэр хоёр ч ихнэр авсан байгаа. Тэр бүр нөгөө нэг одоо өвөө тэр Авраам нь тэр Исаакттай зөвхөн тэр өөрийн удмын хүнийг авахын талаар Канаанчуудын огтоос авахгүй талаар үнэхээр тэр зарцтай захиж байсны бүр эсрэгээр Исав нөгөө ууган хүү тэгээ нөгөө итгэлтэй сүсгтэй байх ёстой нэгэн түүний өөрийнхөө амьдралдаа гаргасан нэг шийдвэр нь нөгөө хиймэл шүтэн шүтдэг тэгээ нөгөө Канаан нутгийн огтоос тэр хоёрыг ч аваад гэрэлчихсэн байж байгаа. Тэгээ энэ нь болохоор угаасаа тэр Исаак болон Ребека хоёрт сэтгэлийн зовлон боллоо гэж Библиэлд үздсэн байж. Тэгээ харин яг энэ шалтгаыг Ребека аавд нь хэлээд тэгээ Яаковыг одоо тэ юуруу Харан руу явуулъя гэж хэлсэн баг. За эндээс бид нар бас юу олж харах вэ гэхээр биднийг бурхнаас өөр ямар нэгэн шүтэнтэй байж аж бид нар бурханд таалагдахгүй гэсэн үг. Бурхнаас өөр хинч байхгүй байж ажил энэ түүний хайрыг булаана гэсэн утгатай. Есүс Христ өнөөдөр яг өөрийг нь хүлээж байгаа нэг л тэр авахаар энэ дэлхийд ирнэ гэдэг бид нар санах хэрэгтэй. Библиэлд хэд хэдэн удаа хэлсэн ба. Хоёр нүртэй хүмүүсээ надаас зайл гэдээ Есүс хэлсэн байгаа шүү дээ. Хоёр нүртэй гэдэг нь өөр зүйл зүрхээ өгсөн хүмүүсийн тухай ярьж байгаа. Бурханаас өөр зүйл. Тэгээ дөрөв бид нар дуулж байгаа өнөөдрийн дуунууд ерөөсөө энэ ярьж байгаа сэдвтэй үнэхээр их холбоотой сэдв. Тэгээ би бүхий зүрх сэтгэлээрээ таньдаа талархаж энэ дэлхийд ямар өөр бурхад байлаа ч гэсэн тэдэнд биш тэдний өмнө харин зөвхөн таны нэрийг дуудан би магтах болно гэж хэлсэн тийм утгатай байгаа шүү. Тэгээ үнэхээр энэ нэг тийм энэний учрыг ойлгоод ингээ бүр энэ дотроосоо ингээд энэ яг энэ үг ай ундарсан юм шиг тэр намууга зохиосон эмхтэй. Ямар юм гоё юм нөгөө тий эзний сүнсний хүч тослогоо байгаа дуугаа тийм ээ. Би таны нэрийн ариун нэрэнд талархаж таны өмнө би үнэхээр сүгдэн мөргөнө. Зөвхөн таныг л гэсэн сэтгэл энд байж байгаа. За эхлээд 28 дугаар бүлэг дээрээс харах юм бол Исавыг ингээ харж байхад Исаак Яаковыг өрөөн ажиллаад түүнийг Паддан Арамаас эхнэр авахулахаар буюу нөгөө өөрийнх нь эцэг те Авраам бас түүний эхнэр Ребекагийн амьдарчсэн газар гэсэн утгатай. Тэр газар руу явуулна гэдэг нь төрөл төрөсөд рүүгээ явуулаад тэндээс эхнэр авахыг хүссэн баг. За ингээ Паддан Арамаас эхнэр авахулахаар тийш явуулсан бөгөөд Исаак түүнийг өрөөн ажиллаж Канааны огтоос эхнэр бүү ав гэж тушаажээ. За би тэнд юм жоохон тодтгол тавьсан байг тав харж байгаа хөтэй. Канааны огтоос эхнэр бүү ав гэж тушаасан юм а гэж хэлж байгаа. Тэгэхээр бид рүү ярьсан яагаад Канаанчуудаас авахгүй? Нэгдүгээр тэр Канаанд Авраамийн үр садал амьдрна. Авраам тэндээс одоо тэнд амьдарч байгаа хүмүүсээс өрөөл авах гэж ирэх байгаа. Бурхан түүнийг өрөөдөг гэдэгт итгэдэг байна. Тэр тэнд амьдардаг хүмүүс бүгдээрээ бурхныг биш харин хиймэл шүтэн шүтдэг хүмүүс. Өөрийнхөө хүүхдүүдийг тэр өөрсдөө шүтэнд амьдаар нь ингэж тахил болгон өргөдөг, гал руу шиддэг, уулын одоо тийм нэг галтуул уулын тэр лава руу шиддэг. Тэднийг одоо мөчлөн цусын нурсгаж ингэж тахил өргөдөг тийм бузарг одоо ёс заншилтай тэр хүмүүс тэднээс энэ охтуудыг бити аваа гэж хэлсэн баг. Тэгээ тухайн үед бол одоо бол хүмүүс айгүйх энгийн болсон. Гэхдээ сүүлийн үед бол бас асар их тийм зүйлт мүлт янз бүрийн зүүдэг болчих. Тухайн үед бол эмэг тэр үсний боолт одоо өмсгөл бүгдээр тэр чигээрээ тэр хүнийг ямар шашинтай хүн бэ гэдгийг нь харах боломжтой байсан байна. Эмэг мэмгэн тэр чигээрээ тэдний шашныг маш их тодорхойлдог тийм байсан. Тэгэхээр зэрэг ерөөсөө тэдний тэр сүшиг бишрэл гэдэг тэр зүйл бол ерөөсө дандаа нэгт явдаг байсан учраас тэр Канаанчуудын огтоос авна гэдэг нь тэр хиймэл шүтэн шүтэж бурхныг одоо хүсээгүй байгаа яг тийм гэрлэлтийг бий болгоно гэдэг нь бурханд таалагдахгүй зүйл байна гэсэн. За тэгээд Яаков эцэг их хоёрынхоо үгийг дуулууртай дагаж Паддан Арам руу явахыг Исав нүдэрээ харсан юм а түүний ах нь. Тэгээ үцтэл одоо энэ хэсэг хугацааны дараа Яаков гэрээсээ гараа явж байхдаа тэр нэгэн газар нэг хэсэг явж байгаад харахгүй болчихсон учраас нэг газар ингээд чулууд ирлээд унтсан байдаг.
Тэгээд тэр зүүтэндээ юу харсан гэхээр яг түүнийг хөвтөж байгаа тэр газараас ингээд яг дээшигээ тэнгэр өөд ингээд бүр ингээд тэнгэр тулсан нэг юм шат байгааг харсан. Тэгээд тэр шатаар тэнгэр элчнэр ингээд өксөж уруудаж байгааг харсан байна. Тэгээд нойрноосоо сэрээд юу гэж хэлсэн бэ гэхээр энэ үнэхээр сүрдмээр газар байна. Энэ нэг бурхны өргөө байдаг газар байна гэж. Тэ? Бурхны өргөө байдаг газар байна. Тэгээд тэр газрыгаа тэр Яков Бетел гэж нэрлсэн байдаг. Яг түүний дараа бурхан түүнтэй ярьж яасан гэхээр эзэн түүний дээр зогсоод би бол эзэн чиний эцэг Авраамийн бурхан Исаакийн бурхан байна гэсэн. Чиний хөвтөж байгаа газрыг би чамд болон чиний үр удамд өгнө. Чиний үр удам газрын шороо шиг одоо нэгсэндээ тоос шиг сутгах. Газрын шороо шиг олон болж баруун зүүн хойд урд зүгт тархан дэлхийн бүх үндэст нь чамаас болон чиний үр хүүхдээс өрөөл хүртэх болно. Би чамтай хамт байж хаач явсан чамайг хамгаалan чамайг дагуулж энэ нутаг руу буцааж авчирна. Би чамд амлсан зүйлээ биелүүлэх хүртэл чамайг орхихгүй гэж айлдсан баг. Амен. Тэгэхээр Авраамд бол анх ингээд чамд үр хүүхд заяана гэд нэг хүүхдийн тухай ярьсан. Түүнд бас амлалт өгөхдөө түүнийг тэнгэрийн одыг тоолж чадчихвал ийм болгоно гэж хэлсэн. Дараа нь далайн эргийн элсэн ширхгийг тоолж чадвал тийм их болгоно гэж хэлсэн. Харин түүнийг одоо ачхуу Яаковд юу гэж амж өгөө? Газрын тоос шиг гэж. Газрын шороо шиг. Нөгөө далайн эргийн элсэн ширхгээс бүр даваад тэ энэ дэлхий дээр байгаа бүхэл тэр газрын тэр шороо шиг тийм олон болгоно гэсэн. Тэгээд хүмүүс заримдаа бодохдоо энэ зөвхөн одоо Авраамийн үр сад буюу одоо яг цусан төрлийн үр сад буюу тэр еврейчүүдийн тухай яриад байна гэж боддог. Гэтэл үнэндээ энэ дэлхий даяар газрын тоос шороо шиг тэр үе олноор амьдрах хүмүүсийн тухай бас ярьж байна гэсэн үг байна. Бурхан бүгдийг хүүхэд гэж хардаг. Миний хүүхэд гэж тэгж хардаг. Миний гэр бүл гэж. Миний хүн. Тэгээд бурхан хэлэхдээ чамд амлсан энэ зүйлээ биелүүлэх хүртэл би чамайг орхихгүй гэсэн. Үргэлж хамт байна гэсэн. Эммануэл бурхан тийм ээ. Яаков үүний дараагаар тэр тангаргалж хэрэг бурхан надтай хамт байж миний явж буй энэ замд намайг хамгаалж бас надад идэх хоол өмсөх хувцас өгч намайг эцгийн минь гэрт амар тайван буцаавал эзэн миний бурхан болж баг нь болгон босгосон энэ чулуун минь бурханы өргөө болно. Би танд өгсөн жишээ таны надад өгсөн шүү дээ. Таны надад өгсөн бүх зүйлийн 11-ийг би заавал танд өргөнө гэсэн баг. Амен. Тэгэхээр 11 бол талархал гэдгийг бид нар харж байна, тийм ээ? Бурхан надтай хамт байлаа гэдгийг илэрхийлэл гэсэн утгатай. За тэгвэл би үргэлжлүүлээд нэг энэ дөрвөн бүлгийг би нэг зүгээр ганц хэсгийг нэг ярихыг хүсэж байгаа. Эхлэл номын 29-оос 30 дахь энэ бүлэг энэ хоёр бүлгийн туршид Яаков тэр одоо ээжийнхээ ах Лабаны гэрт очисон байдаг. Тэгээд тэр Лабаны гэрт очиод Лабан бол хоёр охинтой байсан байгаа. Түүний баг охин Рахел одоо Ричел манай одоо сүмдэр чинь бахан Ричел нэртэй охтууд бас байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд Ричел буюу Рахел Яаков маш их дурлсан, хайрлан дурлсан гэж байдаг. Тэгээд охиныг гуйсан чинь чи түүний төлөө надад 7 жил зарагдана гэж хэлсэн байдаг. Тэгээд 7 жил ерөөсө хитгэн өдөр мэт өнгөрсөн гэж Библиэлд байж байгаа. Тэгээ одоо айлд очиод зарагдаад хайртай бүсгүйхээ төлөө инхүү 7 жил зарагдсан байгаа. За тэгээ одоо хурмын өдөр болсон, сайхан хурмилсан. Тэгээ би танд зөвлөе гэрлээгүй байвал хизээч согтуугаараа битгий хурмлаарай заяа. За тэгээ одоо яасан жоохон согтууж байсан уу нэг тэг халдамцууж байсан мэдхгүй. Ямар ч гэсэн нэг шүн болоод өглөө өнгөрсөн. Яа мэдээж ихнэртэйгээ унтж өрсөл хэлгүй дээ. Тэгэл өглөө нь ингээд сэрсэн чинь Рахел биш байсан. Нэг Рахелийн игч Лиа байсан баг. Юу ч чачаад буян болоод гараал хадам аварга гүйж очоод юу гэсэхтэр та чи яаж ингэж чадж байна? Би таны одоо баг охин Рахел дуурсан. Түүнтэй гэрлийгээ би танд 7 жил зарцлагдсан шүү дээ. Тэгсэн чинь нөгөө аав нь бол яг дотроо юу гэж бодсон гэхээр Рахел нь үзэгсэлэнтэй тийм одоо өвд их сайхан охин байсан. Лиа нь харам муутай, жоохон нүд мүд нь янз бүрийн хэлбэртэй байсан уу мэдхгүй ямар ч байсан харам муутай, нүд муутай гэж үзсэн. Нүд муутай тийм царай муутай гэж бичээгүй шүү заяа. Ямар ч байсан нэг нүд муутай эмэгтэй байжээ гэж хэлсэн. Тэнгүүд одоо эцэг хүн босох хойно охиндоо хайртай шүү дээ.
ганц боломж гараад ирж байгаа байхгүй юу? Өөр үндэстэнтэй биш. Яг тэ өөрсдийнх нь үндэстний нэг сайхан залуу хүрээд ирж байгаа байхгүй. Тэгээ ялангуяа нөгөө алдартай Авраамийн ачхөө. Түүнтэй одоо ингээд суулгахдаа Рахелийг шууд ингээд өгчгөөр бас дэм юм байна. Хоёулыг гэрлүүлчих. Тэгээ эгчийг нь өгсөн байгаа байхгүй. Залтай байгаа ч тийм ээ. Тэгэхээр би бас бодож байгаа энэ бас октоодтай нөхдөд зөндөө байгаа. Манай 2 хүүтэй бас тэ тэгээд эртнээс бас хэдүүлээ яри тэ янз бүрийн бас юм хулг мүлгэм хийхгүйгээр тэ. За тэгээд нөгөө манай энэ одоо нутагт бол заншил нь эгчин дүүн эгчээсээ төрүүлж ерөөсө хүнтэй суух тийм заншил байхгүй. Харин чамд амснараа тэр дүүг нь чамд өгнө. Тэгтээ чи дахиад нэг 7 хоног хүлээч гэсэн байна. Найр дуустал 7 хоног хүлээч. За тэгээ найр дуусны дараа Рахелийг ч одоо эхнэрээ болгож авсан. Ингээ 2 эхнэртэй бас. Тэнгүүд аав нь бас тэр эгчтэн нэг зарц эмэгтэй өгсөн, дүүд нь ч бас нэг зарц эмэгтэй өгсөн ба. За ингээд тэгээд тэд ингээд хамтдаа сайхан амьдарч гэлээ. За ингээд 29-оос 30 дугаар яг ишлэлтэй бүлэг дээр харах юм бол нөгөө эгчдүү хоёрын хүүхэд төрүүлэх одоо тэмцэлтэй ингэж нэрлэж болохоор тэр асар их тийм хүүхэд төрүүлж байгаа юм өрсөлдөөн гардаг. Хамгийн сонирхолтой нь Рахелийн хөвлийг бурхан хаачсан учраас тэр хүүхэдтэй болж чадахгүй байсан. Эгч Лиан нөгөө нөхөртөө гологдсон учраас бурхан хэлсэн баг. Тэр нөхрөөсөө хайр амсаагүйг нь хараад бурхан түүний хөвлийг өрөөж тэр хүү төрүүлээ гэсэн баг. Тэгээ хамгийн анхны хүү Рубен гэж залуу төрсөн. Тэгээд дахиад хүү төрүүлсэн. Тэгсэн чинь нөгөө тэрийг эгч нь хүү төрүүлээд байгааг хараад тэр нь татаархсан одоо нөгөө дүүн өөрийнхөө татварыг одоо нөгөө зарц эмэгтэйгээ нөхөртөө эхнэр болгосон. Тэгээд түүнээс ингээ 2 хүүхэд төрсөн байгаа. Тэнгүүт нөгөө эгч нь тэрийг харангуйтаа өөрийнх нь хүүхэд төрүүлэх нь зогсож учраас тэрийг харангуйтаа өөрийнхөө зарц эмэгтэйг нөхөртөө өгсөн. Тэгээ нөгөөтг нь дахиад бас хөвгүүд төрүүлсэн баг. За ингээд явж 10 хөвгүүн төрсний дараа Рахел үнэхээр бурханаас шаналан гуйсан. Тэгээ Рахел жирэмсэн болсон баг. Тэгээ Рахел ер нь амьдралынхаа туршид 2 хүү төрүүлсэн байдаг. Тэгээ түүний том хүүгийн нэр бол Йосеф, түүнийх багийнх нь нэр бол Беньямин байгаа. Харин Йосеф бол бүр 10 хэдэн настай одоо манай хоёр их төстэй юм шиг санагдаад байна. Манай амглан болох төр чинь тэгээ амка болохоор чинь бүр ингээд 11 хүрж яхад энэ баган төрсөн шүү дээ. Тэгэхээр тэр хоёрын насны зөрүү тийм байсан юм шиг байгаа байхгүй. Тэгээд Беньяминийг төрүүлээд нэг худалгүй одоо Рахел насварсан байна. За одоо ингээд ямар ч байсан тэр хүүхэд төрүүлэх тийм асар их тийм уралдаан тэмцээн болсон байна. За ингээд Лабаны гэрт Яаков нийтдээ 20 жил тэнд амьдарсан байдаг. 7 жил зарцлагдсан, дахиад 7 жил бас ажилласан. Тэгээ ингээд дараа нь үр хүүхдтэйгээ амьдраад ингэсээр гаад одоо 20 жил амьдарсан байгаа. Ингэж 20 жил зарагдаж суухдаа Яаков 2 эхнэр, 2 шивгчнээс тэгээ 12 хүүтэй болсон. Тэгээ бас нэг охинтой болсон. Тэр охины нэрийг Дина гэдэг. Энэ Эхлэл номын 34-р бүлгийг харах юм бол тэр ганц одоо цэцэг цэврүү шиг охин Динаг тэр Шихемийн одоо хунтааж хүчирхийлэн бузралсан учраас түүний 2 ах болох Симон, Леви 2 тэднийг хуураад ураг төрөл болъё. Гэхдээ бид нар бол хөвч хүндүүлээгүй хүнтэй хүнд ингээ охиноо өгч чадахгүй гэдэг. Тэгээд тэд нар ч гэсэн зөвшөөрөөд ирчүүд нь бүгдээрээ хөвч хүндүүлээд 3 дахь өдөртөөс хөдөлж чадахгүй боллоо ингэж хүндүртэй болсон байх үед нь 2 ах нь сэлэн барьж ороод тэр газрын бүх ирчүүдийг нь хүүс тэмтэрсэн байдаг. Тэгээд энэ дараа нь тэр Яаков тэдэнд юу гэж хэлсэн бэ гэхээр та нарын энэ хийсэн үйлсээс болоод нэгсэндээ утх нь би бол энэ өөр үндэстнүүдэд эргэн тойрны хүмүүс би шившиг болж байна гэж. Тэрний цаад санаа нь болохоор Бурхны нэрийг бузарлах зүйлийг та нар хийлээ гэж хэлсэн байна. За ингээд Эхлэл 31-р бүлэг дээр харах юм бол Лабанаас салж нүүж байгаа тухай гардаг. Тэгээ эзэн Лабанд сануулсан учраас Лабан Яаковт ямар нэгэн муу юм хийж чадахгүй байсан. Бурхан түүнд сануулсан чи түүнд муу юм хийж болохгүй шүү, хогчиж шүү гэсэн. За харин Рахел эцгийнхээ шүтээнийг одоо Рахел буюу одоо нэг Яаковын хайртай эхнэр эцгийнхээ гэрийн шүтээнүүдийг хулгайлсан баг. За энэ нь төвөг утсан байгаа. За яг чи ингээд тэртээ дөрөв ингээд бие даасан дэм хүн учраас чи явж болох л байсан.
Яагаад миний гэрийн шүтээнүүдийг ингээ хулгаалсан бэ гэсэн. Яаков тэр эхнэр нь авцсан гэж мэдэхгүй байхгүй. Манай гэрийнхний хинээс олдно тэр үхнэ гэд тэгж хэлж байгаа. Тэгээ дахиад нэг зал зохиогоод нэг нөгөө шүтээнүүдийн тавьж агаад дээр нь нэг юм тэмээний тогш тавингуудаа дээрээ суудсан баг. Тэгээ аав нь орж ирээд нөгөө тэр Рахелийн гэрийг ингэж нэгжиж явах үед аава намайг уучлаарай, миний одоо сарын юм ирсэн учраас би босч чадахгүй нэ гэдгсэн баг. Тэнгүүт яг тэр түүнийг босгоогүй. Тэгээд гэр Яаковын гэрээс юу ч олоогүй учраас Яаков харин хадам эцгээгээ зэмлдэг баг. Та одоо хийдими хардаж те намайг буруутглаа. Өнгөрсөн энэ 20 жилийн туршид та надад амласан тэр одоо миний ажлын хөлсийг 10 удаа та хойшлуулсан. Тэг би яаж гэртээ би гар хоосон буцах байсан юм уу? Тэг би ингэж байсаар би насыг барах ёстой юм уу? Миний итгэдэг бурхан намайг чиний үр удамд амласан газар нутг руу чи нүү гэж хэлэхэд би яаж нүүхгүй байх юм бэ гэж хэлсэн. Бурханы хэлсэн үгийг би таны үгнээс илүү дээр тавина гэсэн утга энд гарч байгааз. Амен. Тэгэхээр зэрэг бид бурханы үгийг бид нар үнэхээр яг хүний шийдвэр, хүний одоо амьдрал тохиолдог нөхцөл байдлаас илүү дээгүүр тавих хэрэгтэй. Матай 6 дугаар бүлгийн 33 би байнга давтаг хэлж байгаа тийм ээ. Хамгийн түрүүнд бурхны хаанчлалыг уртл болгоо гэж. Тэгвэл тэр санаа зовдөг тэр 3 хэрэгцээ чинь хангагдана. Юу идэхгүй, юу уухгүй, юу өмсөхгүй гэсэн чинь хангагдана гэсэн байна. Тэр бурхан учраас тэр бүгдийг хийх чадaltaй. Хамгийн тэр биднийг үнэхээр бидний хувьд яг тэр бурхан яг хий юм бэ? Айгүй олон удаа би таа хүнд хэлж. Амин годомжинд байдаг вендинг машин буюу нөгөө автомат ундааны ч юм уу чипсний машин биш шүү дээ. Мөнгөө хийлээ A1 гэж дарлаа. Тэгэл ингээл нэг тэ миний сонгосон ундаа ингэж унж ирдэг шиг. Бурхан тийм биш. Бурхан бидэнд өгөхгүй байх ч эрэхтэй өгөгч бас хүсэлтэй тийм нэгэн баг. Тэр өөрийнхөө дураар бүх юм хийх эрэхтэй нэгэн баггүй. Тэгсэн мөртлөө яагаад өнөөдөр өөрийг нь тоодгүй юм өчүүхэн газрын тоос биднийг ингэж тоодог юм бол. Тэр хайрын бурхан тэр биднийг хайрладаг. Тэр анханасаа биднийг хайраараа бүтээсэн тэр биднийг хизээж орхиё гэж боддоггүй учраас бидний араас явсаар байдаг тухай гарч байна гэсэн. Амен. За тэгээд шүтэнээс хол байгаарай. Шүтэн гэхээр л зөвхөн одоо өөр одоо шашны нэг ямар нэгэн тийм юу тий нэг хэлбэр дүрстэй тийм шүтэний тухай ярихаас ч илүү бидний зүрх сэтгэлд бас янз бүрийн шүтэнүүд бий болдог. Мөнгөний, шунлын, эрх мэдлийн одоо өөрийгөө тоосон тий би гэсэн шүтэнүүд маш их болдог. Тэгээ би эхнэр үтээр нэг нааша Америк руу ирэхээс өмнөх нэг Монголд үрдингээгээ цуглаан дээр нэг юм англи хэлээр явдаг тийм үйлчлэл эхлэх үед бид хоёр нэг Магдалины дууг нь явж иддэг гэсэхгүй. Тэгээ уянгаа үдээр хөгжим тоглоо, гитар тоглоо, англиар дуулдаг гэсэн. Ер нь анх удаага англиар л тэр ерөнхийдөө тэгж дуулж үзчихсэн баг. Тэгээ нэг дуу айгүй гоё дуу. Тэр дууныхаа утгыг сайн ойлгохгүй ч гэсэн бид нэр дуулж байгаа шүү. Тэгсэн чинь тэр англиар ойлгодог тэр хүмүүс тэр өдөр ингээд амар уйлаад ахгүй тэгээ бүр тэгээ номлогч нь хүртэл уйлал тэгэл энэ дуу ямар утгатай юм бол гэ. Тэгээ уг нь бид нэр ингээд дуулаад өнгөрсөн. Тэгээ би дараа нь ингээд нөгөө тэр үгнүүдийг ингээд үзчихсэн чи тэн дотор яг тийм үг гэж байгаа юм. Эзэн танаас өөр бурхан гэж байхгүй. Тэгээ би одоо таны өмнө би ирж байна. Би өөртөө зориулан босгосон тэр сентинүүдийг би нураан хайж өөрийнхөө зүрх сэтгэлд байгаа бүх тэр шүтэнүүдийг би зайлуулан хаях болно гэсэн тийм утгатай байгаа байхгүй. Оо энэ ямар гоё утгатай дуу вэ? Эхлэл 32 дугаар бүлэг дээр бурхан амласан тэр Канаан нутаг руу Яаков нүүдлэн явж байхдаа нэг ах Исаак нь 400 им одоо морьтой тийм дайчин ирстэй хамт угтан явж байгаа сураг сонсоод та ухаан алддаг баг. Амар айдаг. Тэгээд бурханд залбирахаар яадаг. Тэгээ баахан эд баялгаа ингээл хэсэг хэсгээр нь хуваагаал хүмүүсээ хуваагаал ингээл цувруулаад хооронд зайтай ингээл явуулж эхэлсэн байгаа. Тэгээ төрүүлж явж байгаа хэсэг нь Исаак нөгөө Исавтай тааралдаад энэ юу вэ? Та нар хэний үнгээ асуух юм бол таны зарц Яаков ингээд танд илгээж байгаа бэлэг юм а гэж хэлээрэй гэсэн юм. Хэдэн ч тийм бүлэг хүмүүс явуулсан юм мэдгүй. Тэгээ ямар ч байсан тэр өөрийнхөө эхнэр хүүхдүүдийг энэ гол гатлуулчаад өөрөө яасан гэхээр тэр голын ойрхон нэг тийм талбай дээр очив бурхныг дуудсан юм шиг байна.
Гэтэл нэгэн хүн хурж ирээд түүнтэй барилдсан гэж яддаг. Яг барилдаг гэдгийг нь бол бид нэр одоо нөгөө наадмын барилдаа шиг ойлгож болохгүй шүү дээ. Эн чинь өхөн хатан тэмцэлдэх тухай ярьж байгаа байхгүй. Нэг нэгэ гимтэж ижил туусна. Яг тийм барилдаа. Тэгээд тэд ингээд тэмцэлсэн, шүнжигөө тэмцэлцээ, үүр цайсан чинь нөгөө Яаковтай барилдсан хүн чи одоо болио, чи намайг явуул гэсэн баг. Яаков ингээд өхөн хатан ингээд зулгаагаа зураа тавихгүйсэн. Төрхтөөл тэр өсгий зурж гарч ирсэн нөхөр. Одоо тэр бурхны тэр тэнгэр элчиг ерөөсөө тавихгүй ингээд зураад байсан байгаа байхгүй. Тэгээ чи яагаад надад зурлага намайг явуулаач чи үүр цайлна штэ гэсэн баг. Тэгээ та намайг өрөөхгүй болвол өрөөхөөс нааш би таныг явуулахгүй гэсэн баг. Тэгээд энэ үнэхээр яг нэг зурлцсан, өрөөлөөс зурсан нөхөр байна гэж харсан учраас тэр бурхан байсан. Бурхан тэнгэр элчийн одоо дүрээр хүний биеэр гэсэн үг те түнтэй барилдсан байгаа гэсэн. Тэгээд тэнгэр элч түүнийг өрөөсөн мэт. Тэгээ энд нэг юм гардаг. Би энэ доор бичсэн байгаа. Исав ахаасаа уг нь бол түүний анхны үйлдэл юм байх хэрэгтэй байхгүй. Исав ахаасаа айхаасаа илүү эзнээс эмээх хүн мэрэгэн ухаангийн сургаалт өгсөн 1:7 дээр хэлсэн байгаа шүү дээ. Амен. Эзнээс эмээх нь хамгийн чухал зүйл байгаа. Тэгээд бурхан түүнийг өрөөсөн байгаа. Тэгээд Эхлэл номын 33 дээр юу гэж хэлсэн гэхээр тэр хүн Яаковоос ингэж асуусан. За та бүхнийг уншаасаа гэж хүсэж байна надтай хамт. 1-2-3. Гарсан уу? Дахиад нэг явал. За тэр дээр энэ. За тэр хүн юу гэж асуусан гинэ? 1-2-3. Чиний нэр хэм бэ? За урд нь одоо чи хэм бэ гэж асуугдож ирсэн бол одоо бурхан Яаковыг асуу. Чи өөрийгөө хэн гэж бодож байгаа вэ? Чи миний хувьд хэм бэ гэж асууж байгаа утгатай байхгүй юу? Чиний нэр хэм бэ гэсэн. Тэрээр Яаков гэж хэлсэн. Харин тэр хүн үүнээс хойш чамайг Яаков гэхгүй нөгөө залтай хүн гэж хэлэхгүй харин Израиль гэж нэрлэх болно гэж хэлсэн байна. Үндэстэн гэсэн утгатай үг баг шүү. Израиль гэдэг нь. Учир нь чи бурхантай бас хүмүүстэй тэмцэлдэж ялсан билээ гэж хэлсэн байна. Халелуя. Тэгээ энэ одоо бурханыг ялсан гэсэн утгатай биш. Одоо бурханыг ялсан гэсэн утгатай биш. Үнэхээр түүнээс зуралдаад эцэстэндээ бурхан ингээд аргагүй дээр за би чамайг өрөөё гэж байгаа биш. Бурханы үнэхээр яг түүнээс хүлээж ирсэн тэр сүсэг, итгэл, тэмүүлэлийг үнэхээр хангалттай хэсгийг бурхан шалгасан гэж утгатай байхгүй юу? Та үнэхээр залбирч байхдаа тийм тэмүүлэлтэй байдгүй. Та үнэхээр үйлчилж байхдаа бурханы төлөө, бурхан намайг анзааран хартлан гэсэн тийм сэтгэл, тэмүүлэл танд үнэхээр байна уу? Бурхан танаас асууж чи яг энэ үйлчлэлд бол хэн бэ? Чи өөрийгөө миний өмнө хэн гэж бодож байна уу гэж тэр асууж байна гэсэн. Чи хэн бэ? Бурхан биднээс асууж байна. Эзэн Есүсийн загалмаан золиос амьдлалтаар бид Бурханы хүүхдүүд болсон юм аа. Иохан номын 1:12 дээр түүний нэрэнд итгэгч хэнийг ч болов тэрээр Бурханы хүүхэд болгох эрхтэй юм аа гэсэн байна. Бид өнөөдөр Есүс Христэд итгэсэн бол бид өнөөдөр Бурханы хүүхдүүд болсон. Тэгвэл чи хэн бэ? Бурханы хүүхэд. Өөртөө хэлтэй. Астамд хэлтэй би хэн бэ гэл. Би юу нэг юм бэ? Who am I? Who are you? Who am I? Who are we? Бид өнөөдөр хэн бэ? Бид нар Бурханы хүүхэд. Тэгвэл бид нар өнөөдөр Христээр Бурханы хүүхэд болсон түүний зан чанараар амьдрах ёстой хүмүүс юм бол бид бол өнөөдөр бяцхан Христүүд гэсэн үг байна. Христ бидний амьдралаас харагдаж, Христийн хийсэн зүйлсүүд өнөөдөр бидний үйлчлэлээр харагдаж явах ёстой. Би танд дахиад асууя. Бурханы өмнө та хэн бэ? Бурхан таныг хэн гэж харж байгаа бол та түүнийг эргээд бодоосоо гэж хүсэж байгаа. Нэг жоохон юм хийгээд, жоохон үйлчлээд, нэг жоохон л нэг юм зүтгэснийхаа төлөө ялрахдаг тэр нэг юм байна уу та? Хамгийн зүйл би нэг түүх яриад тэгээ хамтдаа залбирая. Яг хүнсний техникумд байх үед манай анги бол нөгөө засварчны анги баггүй юу? Тэгээ технологийн хүнсний технологийн засварчид ч үлээ хүнсний үйлдвэрийн засварчин гэсэн тийм мэргэжлэр уг нь төгссөн юм байна.
Тэгээ надад бол одоо хэрвээ ингээд одоо л хийсэн бол ингээд нэмгэн төмөрчин одоо хутга модго хийн штэ. Нэмгэн төмөрчин токер фризер дээр ажиллана, гагнуур хийн одоо их сонир мэрэгчлээ. Тэгсэн чинь өнөөдөр би нэг арай өөр мэрэгчлээ байгаад тагшин. Гэтэ би заримдаа яг тэр мэрэгчлээ төстэй юм энэ үйлчлэл дээр би хардаг. Заримдаа харилцаануудыг гагнах хэрэг гардаг. Би 4-р зэргийн гагнуурч шүү дээ. Гагнуур дотроо янз ямар нэг тэр гагнаж байгаа материалаас шалтгаалдаг. Муу гагнуур салчин сайн гагнах хэвээр. Бас муухай гагнаж болох. Заримдаа яг тэр нэмгэн төмөртэй ажиллаж байгаа юм шиг юм хавтгай болцсон тэр хавтгай ерөөсөө ямар ч юм хэлбэр дүрсгүй байгаа нэг тийм төмрийг ингээл нуглаал бараал ингээл хөрөөдөл хаачлал тэгэл ирэлдэг тийм хутаг болгож ирэлж байгаа шиг тийм ажил бас заримдаа хүмүүсийн дунд хийх гарч байгаа. Хин нэг хурцлдаг ажил. Аваш эргээ харахаар тэр одоо нөгөө токер фризер гэдэг чинь нөгөө ийм урт ийм турба ерөнхийдөө юм нэг юм дугуй хэлбэртэй тэр зүйлүүдийг одоо эрэг шургины тэр одоо эрзва тий одоо тий эрзва тэр дотор бас ингээд янз бүрийн бөөрийнхөө хэлбэртэй юм сул төмрийг сул юм нөгөө металл авчирж байгаа тэрэндээ янз бүрийн хэлбэр оруулдаг араа хийдэг тийм ажил хийдэг. Заримдаа миний ажил яг тийм юм шиг. Энэ нэг хүн эндээ нэг иймэрхүү хідэн араатай юм байна. Энэ хүн яг энд нь таарчих юм байна гэ үйлчлэлээр ингэж тааруулах ажил гардаг. Тэгээд энэ мэрэгжлийн дагуу одоо сурж байсан надаа 30 залуу байсан байна. Бид нар баруун арагийн биш тий баруун арагийн сангийн аж ахуйд очиод гурилын үйлдвэрт нь бид нар уг нь дадлах хийх гэж очисон хүмүүс юунд дадлах тэр үед чинь нөгөө картын барааны дараахан үе байсан болохоор нэг тийм картын барааны үе байсан болохоор нэг олигтой тийм ажил байхгүйсэн. Хамгийн сонирхолтой нь юу болж хуурсан гэсэн чинь бид нар зүгээр тийм цэвэрлэгээ хийдэг ажилт болсон. Тэгээ нэг 60 тонны жилөө нэг тийм нэг юм юуг богооныг нааш чааш ингээд түлхдэг. Тэгээ тэрийг нөгөө байнга ингээд хөдөлгөөд байх тийм боломжгүй учраас бидний хүчийг ашигласан байна. 30 залуу тэгээд нас 65 таа жилөө нэг багштайгаа нийлж байгаа тэр богооныг түрдэг. Тэгсэн чинь нэг сэлэнгийн нэг залуу байсан байна. Манай сэлэнгийнхэн ч бас хэнэггүй шүү дээ тийм ээ. Нэгсэн чинь яг бид нар нэг салхины өөдөөс таарчихгүй. Тэгээ ингээд нөгөө богоно ингээд түржсэн чинь дийлдэггүй. Жохо өксөр газар дийлдэггүй. Тэгээ нөгөө ухарч ихсэн байгаа. Бүгдээрээ ингээд гавхраад гэсэн. Болохоо ойлоо шүү нөгөө юмаа ивэрэ гэсэн чинь нөгөө хинэггүй нөхөр чинь аваачаад хөлөө ивдэг байхгүй. Тэр чинь богоон штэ. Тэгээ бахаал нь ингээд тэгээ бид нар нөгөө хөлн дээр нь гарцсан. Бид нар эхлээ анзаараагүй юмаа ингээд яг хийчээд ингээд тойроод гарсан чинь миний хөлн дээр гарчлаа гэсэн зогсож дээ. Юу яриад байгаа юм бэ чи гэсэн чи нэрээ хөлн дээр гарч. Наадгаа буцаагаад түлхээрээ гал нөгөө ойлгох хооронд чинь тэр чинь бас нэг минут орчим болчих واخхой те. Тэгээ бид нар түлхэх гэж ингээд. Тэгээ нөгөө буцааж түлхээд хөлийг гаргаж ирэл бүгдээрээ л хүү хаа болоод өө хутга байна уу хайж байна уу гэл нөгөө бакал өмссөн. Тэгээ нөгөө бакал ингээд зүсгдсэн. Цус ингээд тэндээс нь ингээд авчихсан. Амар тийм дүр зураг. Тэгээ нэг бакалын ингээл хаачлаад бид нар чинь ингээл ойрхон байгаа нэг давуугаар нөгөөх нь ингэж ороож мороогоол ингээл яг хаана нь гимцсэн бид нар мэдэхгүй юм чинь цусын тогтоохгол үзэж дарсан ба. Тэгээ суужсэн чинь нөгөө чинь ингээл нэг юм дээр сууцсан ингээ хөлөө болгож байгаа шүү дээ. Тэгсэн чинь яач гэхгүй үнэхээр хинэггүй нөх. Тэгээ байжсэн гэдэг чинь хөлч явах гутлал гэж хаасан. Бид нар өнөөдөр бас бидэрт аль нь чухал вэ? Хөлн чухал. Яг тухайн үед чинь яад юм дэ хөөхөө тэгэл манайд чинь ганц байгаа л дэр шүү дээ гутал шүү дээ нөгөө бакаланд байгаа шүү. Ялангуяа тэр хөдөөний хөвгт чинь өөр юм байхгүй байхгүй. Нөгөө нөмөрч унтах юмгүй ч ирчихсэн байсан бүр тэгэл. Тийм зал. Нэг дээлтэй л үрээд ирсэн. Ямар хинэггүй юм бэ гэдэг. Заримдаа бид нар өнөөдрийн итгэлийн амьдрал дээр бид нар юу нь чухал вэ гэдгийг сонгож бид нар явахгүй байснаасаа болоод бид нар айгүй хинэггүй зам бурхны өмнө гаргач. Бид нар Исав шиг байх гэдэг. Яаков бол тийм хүн байгаагүй. Тэр зүгээр тэр хадам аавынхаа гэрт ингээл сайхан амьдраад байж болох ч гэсэн Яаковд түүний амьдралын он жилүүд үлгээр чухал байсан.
Яаков тэр айд 20 жилиг өнгөрөөс. 20 жилиг өнгөрөөс. Тэгээд тэр бүгдийг санаж байгаа. Бурхан түүний амьдралд юу хийсэн, яаж ивэсэн, тэр хадам аавд өөрт нь яаж муу хандсан, 10 удаа хөлсийг нь хойшлуулсан гэдгийг ингээ тооцож байгааг харах юм бол тэр үнэхээр нэг тийм нэгтлэн ч юм уу, нерв ч юм уу яг тийм чанартай хүн байгаа байхгүй. Бурхан биднийг үнэхээр яг нэг одоо хариуцлагатай accountable гэдэг лөө. Тийм хариуцлагатай юм нервийн чанартай байгаасаа гэж үнэхээр хүсэж байгаа. Итгэлийн амьдралдаа үйлчлэлтэй бид нар хурааж авахын төлөө тарьдаг штэ. Түүнээс биш ингээд одоо гэхэд нэг тариад түүнийг нь хурааж авахын төлөө амьдруулахыг бурхан хүсэхгүй байна. Тэгэхээр бид нар энэ дэлхий дээр үйлчлэл бурхандаа үйлчлэхийн тулд сайн мэдээ дараагын тулд бид нар үнэхээр өөрсдөө тарьдаг хүмүүс байх хэрэгтэй юм аа. Бид нар хамтдаа залбирцгаая. Өнөөдөр бурхан Яаковаар, өнөөдөр бурхан Исаваар, өнөөдөр бурхан Исаакаар, өнөөдөр бурхан тэдний амьдралд хийсэн зүйлээрээ танд өнөөдөр ямар үгийг өгсөн бэ? Бүгдээрээ эзний үгийг зүрх сэтгэлдээ нандагнаж, эзнээс бүгдээрээ гуйн залбирцгаая. Их эзэн минь намайг